Хорооллын хүнсний дэлгүүр харсан. Йоо. Энэ нөгөө нэг халва. Bakar mısınız? Bakar mısınız? Тэгэд ингээд иймэрхүү дэлгүүр байна. За энэ хяам бол төрлөөр байна дөө гэдэг. Салат малат. Энэ дарсан ногоон талаар нь гарч. Ингээд иймэрхүү. Би тэнд нэг юм харуулаагүй. Энэ зөгийн балсан шүү дээ. Юм юутайгаа үүртэйгээ зардаг. Түрүү идэж үзсэн. Айгуу гоё юм лээ. Зүгийн дээдс ёо шүүс гарчлаа. Энэ дарсан ногоо. Өө гоё нөө Голливуд жинк төрлөөр байна да. Амттай юм билээ. Аа энэ Туркийн идэх юмд нь болоод би энд үлдэх үедээ арай л дэндүү амттай юм билээ. Юмнууд нь аюу амттай. Тэгээ бас нэг үнэтэй ш. За манай доторштой. Зөгийн бал аа. Эндээс зөгийн бал авч явна. Bakliyattan gördün mü? Bakliyattan da var. Нэмэн. За нэг иймэрхүү хүнсний дэлгүүр.